За ингээд нэр дэвшигч нарыг бас манай гишүүд маань нэлээдгүй асуулт асуулаа. Манай нэр дэвшигч нарын хувьд бол энэ асуудлуудтай нэлээд нухацтай маш оновчтой хариулж өгнө гэж харж байна. Ер нь гэхдээ хүний эрхийн комисс өнөөдөр та 5 гишүүн сонгогдоод хийх ажлаа бол та бүхэн бүгдээрээ мэдж байгаа байх. Хамгийн гол асуудал бол жил болгон одоо хүний эрхийн одоо асуудлаар илтгэлээ гаргаж улсын хурал дүргэн барьж, за улсын хурлаас гарсан тогтоол нь засгийн газартай чиг болж, энэ асуудал нь одоо засгийн газараар дамжигдсан хүний эрхийн бүхэл асуудлууд маань бол одоо хэрэгжих ёстой байна. Тэрийг та бүхэн бүгдээрээ бас надаар хэлэлцэх мэдж байгаа. За 2020 оны одоо илтгэлийг би уншиж судаллаа. Тэр асуудлууд дотор нэлээдгүй асуудлууд одоо энэ илтгэх дурдахсан байна. За нэг ялангуяа малчин эмэгтэйчүүдийн хүний эрхийн нөхцөл байдал, хүчирхийллээс ангид байх эрх, за бэлгийн болон нөхөн үрчхэн эрүүл мэндийн эрхийн одоо асуудлууд бол нэлээд хурцаар тавигдаад та бүхэн маань бас энэ одоо чиглэлийг засгийн газарт өгсөн юм байна. За улсын хурлаар одоо дамжуулан. Тэгэхээр одоо ер нь яг зүгээр хүний эрхийн комиссийн одоо үйл ажиллагаа энэ одоо засгийн газараас хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаагаар дамжигдан хэрэгжих ёстой. Тэгэхээр энэ дээр хэрэгжиж байна уугүй юу гэдэгт бас улсын хурл энэ дээр хяналтаа тавих бах. За та бүхний зүгээс энэ асуудал хэрэгжихгүй байгаад тохиолдолд та бүхний одоо гаргасан хүний эрхийн одоо бүхэл асуудлууд зөрчлүүдийг арилгуулах засгийн газрын үйл ажиллагаанууд дээр яг одоо комиссийн одоо үйл ажиллагаа хэрвээ яг одоо та бүхний зөвлснөр хэрэгжихгүй бол одоо яах ёстой вэ? Энэ асуудал дээр бас та бүхний одоо юу гэдэг зарим гишүүд маань нийгмийн сошиаллаар одоо бусдыг анхаарлыг татах гэж янз бүрийн асуудал ирж байна. Тэгэхээр яг энэ бодит одоо энэ хэрэгжилт маань жил болгон явдгуугаас хамаарат хүний эрхийн комисс хүний эрхийн асуудлууд маань өргөдөд байдгаа гэдэг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. За энэ дээр бас та бүхний зүгээр саналыг сонсъё. Одоо үнэхээр одоо энэ комиссыг толгойл одоо гишүүн болж энэ хүний эрхийн асуудлыг одоо ахлах гэж та бүхний хувьд энэ асуудал дээр та бүхний байр суурь ямар байна вэ гэдгийг асуумаар байна. Хоёрт нь за малчин эмэгтэйчүүдийн асуудалтай адилхан өнөөдөр хөдөө орон нутагт мал аж ахуйн салбар дээр гарч байгаа одоо эрхэн зөрчигддэг хамгийн чухал асуудлын нэг бол малчин хүмүүс маань одоо хоёр хуваагдсан. Нэг нь бол одоо малын эзэн малчид буюу одоо эзэн малчид. Хоёрдуг нь бол одоо дуслах малчин гэдэг. Энэ хоёр субъектийн хоорондын гарч байгаа маргаанууд маш ихээр гарч байгаа. Нэг ялангуяа энэ дээр бол одоо бие биенийгаа өмнө одоо хариуцлагын асуудал, гэрээ контрактын асуудал, одоо малын малчаа дуслах малчныхаа цалингийн нөгдгөө нэгсвэл одоо ингээд ийм харилцааны асуудлууд маш ихээр гарч ирж байгаа. Энэ харилцааны асуудал дээр өнөөдөр та бүхэн маань одоо ямар арга хэмжээ авах вэ гэдэг талаар бас өөрсдийнхөө бодлыг хэлж өгөөч. За энэ асуудлууд маань өөрөө юу хэлж өгнө гэхээр за хот суурин газрын хүмүүс бол одоо өөрийн эрхийн асуудлаа бүхэл одоо хэрэгслэр дээрэс нь одоо олон нийтийн бөөнөрөө амьдардаг учраас энэ асуудлуудаа бол илэрхийлж чаддаг. Хөдөө аслагдмал байгаа энэ хүмүүсийн эрхийн асуудлууд дээр одоо та бүхний байр суурийг сонсъё. Аян 3. Одоо нэгэн төлөөлөл харилцаа. Одоо энэ заа нэг 2 цагаас 2 цагаас хуулиараа засгийн газрын мэдээ сонсох хэрэгтэй. За, Ганимбал гишүүний асуултанд хариулъя. За, тэгэхээр тантай санал нэг байна. Ялангуяа Монголын аж ахуйн онцлогоос хамаарат аслагдмал газар амьдардаг, оршин суудаг, аж амьдралаа залгуулдаг малчдын эрх ашиг бол нэлээд бас хурцтмал тулгынцсан асуудал одоо хിവэр байгаа. За энэ нь бол цаашдаа гэсэнд бас үргэлжлэх бах. Энэ бол бидний одоо уламжлалт соёлтой холбоотой. За хэрвээ хүний эрх үндэсний комиссийн шаардлага хяналт шалгалтын дүн маань үр дүнгээ өгөхгүй байгаа тохиолдолд за хамгийн түрүүнд улсын их хурлтаа хандна. Улсын их хурлд хандна. За дээрэс нь хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль заасан
олгосон нэг боломж байгаа. Энэ бол шүүхэд нэхэмжил гаргана. Өөрөлдөл нийтийн эрх ашигийн үүднээс болоод комиссийн гишүүн болоод нэхэмжил гарах юм боломжтой байгаа. За тэгээ гуравт нь бол олон улсын байгууллагууд хандах ийм боломж бол бидэнд байдаг. Тэгэхээр энэ боломжийг бол ашиглана гэж харж байгаа. За орон нутагт энэ хөдөлмөрийн хуваарьтай холбоотой эзэн малчин, туслах малчин гэсэн ийм одоо англил бий болсон. Энэ нь бол одоо практик дээр дефакто бол байж байгаа. Тэгээ юурэ буюу хуулиар бол энийг бол яг ингэж заагдж зохицуулсан юм бол байхгүй байгаа. Энэ дээр бид нэр хийж болох зүйл юу вэ гэвэл соён гэгэрүүлэх ажил байгаа. Ингэж л одоо бид нар энтэй тэмцэн. Учир нь тэнд хээр талд малын бэлчээр дээр бол одоо хянах юм тавь, хяналт тавих боломж бол хязгаарлагдмал байдаг. Ялангуяа хүний эрхийн үндэсний комиссийн хувьд бол орон нутагт аймагт нэг л төлөөлөгчтэй. Тэгээд сум багийн хэмжээнд бол энийг бол бас хяналт тавьж харах бол хүндрэл учиртай хүндрэлтэй байдаг. Тэгэхээр энийг одоо бас орчмын технологийн тусламжтайгаар яаж шийдэх үү, гарц гаргалгаа юу байна гэдэг дээр бол анхаарч ажиллана гэж харж байгаа. За гүшүүд асуулт асууж хариулт